2023 оны 7 биш 4 сарын 7-ны өдөр сууж 2 жил болж байна. Ерөөсөө суулгаад би ерөөс тэр чигээр яваад одоо тагширч штэ. Өөр ерөөсөө. Ерөөсөө энэ хоёр тал руу жоох баг зэрэг. Энэ хоёр тал руу байсан. Иймэрхүү. Нэг ч их бос их байгаагүй. Харцангуй гайг байсан. Тэгэл ой, хамаагүй гоё юм биш л гэж. Хүмүүс мэдэж юм чи. Нөгөө бичлэг өдр үзээ. Тэгээд ирсэн. Ой, янзын болчтой биш. Жаа нэлгсэн яаж бас ямар өвтэй болсон юм бэл. Хурдан жорхс. Тэгээд одоо ингээд үсээд сулна шүү дээ. Тэгэхээр ингээд бүгдийг яг жигт ингээд засалж шүү дээ. Тэнгүүд дараагийн үс засах хугацаа болно шүү дээ. 20 хоног ч юм, 25. Тэр хооронд чад энэ төрүүлж энэ суулгасан хэд маань бусад үснээс хамаагүй их хурдан ургаад байгаа. Илүү. Тэгээд төрүүлж ургаа. Тэгэхээр би их ундаг л таарч тахрал нэг байх. Аятайхан байгаа юм бол гэж. Заримдаа ингээд массаж эдэрт орно шүү дээ. Толгой бариулах ч гэдэг массаж. Тэгээд тэр усуу чинь маш ширүүн ингээд нухаал ч юм уу. Ингээл бас нэг юм зулгааж идэв массаж хийдэг шүү дээ. Үсэнд. Тийм массаж эдэр хийхэд бол ямар ч асуудал байхгүй. Сураад унчих тийм байхгүй. Ер нь бол элдвийн учиргүй гам бараал, хайрлал, хамгаалал нэг юм эмзэг байгаа л тий. Тийм огт байхгүй, зүгээр байдаг л шүү дээ. Тэгээ хүмүүс бол хамаагүй илүү гоё болчт юм байна. Наад ч ёстой гоё юм байна. Ерөнхийдөө харагдах байдал хамаагүй өөр болчт юм байна. Тэгээд тэгж яг яхаа тийм. Яг тэр хэлсний дагуу үнэхээр гоё болсон. Тэс ингээ миний толбилнээс харах зүгээр. Ялангуяа ингээд юм камерт эдэр ингээд дэлгэцэн дээр хажуунаасаа камер тавьж байгаа ингээ харахад хажуунаасаа ерөөс юм жоохон хойш байгаа юм гэдгийг анзаарчихсан. Тэгээд одоо ингээ болсон. Сэтгэл хангалуун баг. Хүмүүсийг ирж хэлгээрэй л гэж. Би зөндөө ш хүмүүст хэлсэн. Угаасаа хүмүүс надаас хараад ирж байгаа юм чинь найзууд ирсэн дараа би хэлгэжсэн. Одоо тэгээд харуулах хэрэгтэй. Би бол нэг тийм угаасаа тийм халдсан байхдаа бичлэг хэлгэжсэн чинь одоо энэ дээр нэг тийм илүү гоё л юм чи тэрийг харуулах, зөвлөх гэж.